Айн мэдээ. Монголд анхудаа номоор төгчүүлсэн кафе нэгдлээ. Хүүхэд багчууд оюутан залуус охид эмэгтэйчүүд гээд ном унших, номонд хорхоосдог хэн бүхэн зориулагдсан номон кафе байгуулагдсан тухай сайн мэдээг танилцуулъя. Үйлчлүүлэгчтэй оюуны томоохон хөрөнгө оруулалт хийж байгаа энэ Bookstore гаднах хэлбэр дизайн нь хүртэл давхарлаад үрсэн номын хэлбэртэйгээр архитектурыг нь шийджээ. Нэг давхартаа шилдэг номын худалдаа түрээсийн үйлчилгээг үзүүлдэг байхаар төгчүүлсэн байна. Үйлчлүүлэгчдийнхээ алтан цагийг үр бүтээлгүй өнгөрүүлэхгүй тулд хүнд мэдлэг болохоор танин мэдхүйн, түүхийн, ардын аман цохиолоос гадна бестселлер болсон номнууд илүү байна. Номон кафе тухлан сууж, номон дурлах үйлчлүүлэгчдийн тоо нэмэгдсэн нь энэ төслийн үр дүн гэж үүсгэн байгуулагч нь ярьж байна. Тэгэхээр яг бид нар заавал гадаад бас гоё сайхан юм хайж явах ёстой. Яг Монголд нэг иймэрхүү соёлыг оруулж ирж болохгүй юм гэж бодоод тэгэл ирчээл энэ төслийг барьж авсан да. Ер нь бол яг ном чанартай ном унших гэж хам чинь бол тийм зөвлөгөө ч юм уу зүгээр нэг коммершл маягийн номны өнөсний хөөцөлтгүй. Тийм учраас номын сонголт дээр бид нар маш их анхаардаг. Сайн номыг сайхан орчинд уншаарай л гэж хэлээ да. Номоор хүрээлүүлсэн тухтай орчинд сонгосон номнуудаа уншиж сэтгэл амар, тайван, хичээлээ хийх боломжтой болсондоо оюутнууд сэтгэл өндөр байна. Гур хичээл тэгэхээр аим түн байдаг. Амар байдаг. Ерөөсөө огт гомч тийм юм дарамт байдаг байхгүй. Тэгэхэд бол номон кафе шоп байгуулахад их баяртай байгаа. Монголд анхудаа гэдэг утгаараа энэ кофе шоп дахиж олон байгуулагдаасаа гэж өнөх бодож байгаа. Аяг амттай кофе унгаа, хуучны ховор сайхан номнуудаас их хуваар нь унших боломжийг номон кафе хамт олон бүрдүүлж чаджээ. Тэд үйл ажиллагаагаа өргөжүүлэн дүүргүүдэд ийм төрлийн номон кафе байгуулж уншигчтай хүрэх ойрын зорилго байгаа гэж бидэнд хэлсэн юм а. Сайн мэдээ.